Буянтухай 972 айлын орон сууц 2019 онд засгийн газрын 223 дугаар тогтоолоор нийслэлт хотод 73.8 тэрбум төгрөгийг 5 жилийн хугацаатай ийм зээлийн хэлбэрээр шилжиж ирсэн. Ингээд зээлийн иргэн төлөлтийг нийслэлийн орон сууцны корпорац хариуцаж явдаг. Ингээд нийслэлийн иргэдийн урлын 115 дугаар тогтоолоор тухайн 972 айлын орон сууцны 30% нь энгийн төрөсөн хэлбрээр 30% нь одоо төрөслөө дүнжлэх хэлбрээр 40% нь одоо газар чөлөөлтөнд зориулсан. Ингээд хуваарлж иргэдэд өгч байгаа. Ингээд төрөслөө дүнжлэх хэлбэрийн 30% одоо 270 айл бол одоо төлбөр нь бол одоо хэвийн төлөлтөд явж байгаа. Ингээд энгийн төрөсөн дээр бол одоо нийслэл алдагдал хүлээж одоо төрөсөн төлбөр дээр одоо жил болгон нийслэлийн төсөв төрөсөн төлбөрийн ийм хувийг одоо суулгаж явдаг. Ингээд тухайн энгийн төрөсөн айлуудаас одоо хоримтлагдсан алдагдал одоо явсаар байгаа энэ хөгжлийн банкнд төлдөг зээлийн төлт маань одоо хэвийн бус ангил руу шилжиж байгаа. Одоогийн байдлаар 30 тэрбум 26 тэрбум төгрөгийн одоо зээлийн одоо хэвийн бус төлөлтөө ийм хэлбэр рүү шилжсэн. Ингээд засгийн газраас 2023 онд 220 дугаар тогтоолоор тухайн одоо Буянтухай 972 айлын орон сууцны энгийнд энэ төрөсөн нийт одоо орон сууц эзэмшигчдийг одоо хөрөнгөөр баталгаажсан үнд цаас болгож хөгжлийн банкд эзэмшүүлэх ийм шийдвэр гарсан. Энэ шийдвэртэй холбоотойгоор бас 2023 оны нийслэлийн иргэдийн урлын 77 дугаар тогтоолоор өмнө одоо иргэдийн урлаар баталсан 115 дугаар тогтоол буюу энгийн төрөсөн 30% төрөслөд өмчлөх хэлбэрийн 30% гэдэг энэ тогтоолыг хүчингүй болгосон. Ингээд засгийн газрын 220 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах хүрээнд дээрэс нь энэ Буянтухай 972 айлын хөгжлийн банкн төлөх төлбөрийн одоо иргэн төлөхтэй холбоотой сайжруулах арга хэмжээний хүрээнд одоо энгийн төрөсөн айлуудыг одоо төрөслөд өмчлөх хэлбэр рүү шилжүүлж байгаа. Мөн одоо иргэд нь 2019 оноос хойш одоо ер нь иргэд нь 100 гаруй иргэдийн одоо гарын үсэгтэй энийг төрөслөд өмчлөх хэлбэр рүү шилжүүлж өгөөч. Бид нар өөрсдөө энэ оршин сууж байгаа байраа өөрсдөө эзэмшиж авах ийм хүсэлтэй байна гэдэг хүсэлтэй удаа дараа өгчээсэн. Ингээ энэ хүсэлтийн дагуу иргэдийг төрөслөд өмчлөх хэлбэр рүү шилжүүлж байгаа.